Hey, зөөвцэн залуусаа тулгаа бин тулгаа байна. За ингэ өнөөдрийн Sneaker Picks сурлынхаа дараагийн дугаар Curry Follow 8-ын талаар онцлон ярилцгаа шийдлээ. За Curry Follow 8-ыг гаргахаас өмнө би мэдээлэл олон сэтгэлээ хуваалцсан нэг бичлэг хийсэн байгаа. Түүнийг бас үзэж болно шүү. За ингэ бичлэгийг эхлүүлцгээе. За өмнөх бичлэгч ерөнхийдөө Curry Follow 8-ын бүтсэн түүх технологийн талаар ярьсан. Тийм болохоор одоо энэ товч мэдээллийг хургээд бичлэгийг эхлүүлцгээе. Ерөнхий бүтсэн түүх технологи өмнөх бичлэгээс үздцгээгээрээ. За ингэж 2020 оны 12 дугаар сард 160 долларын үнэтэйгээр худалдаанд гарчээ энэ хүйс сникер нь. Энэ хүйс сникерийн ууланд Under Armour компани Under Armour Follow гэсэн шинэ улсны технологиг ашигласан их анхаарал татчихсан билээ. За ингэж шууд үзүүлэлт рүүгээ орцгоё. За эхний үзүүлэлт мэдээж traction буюу зуурлалт. Зуурлалт нь 10-10 авчээ. За дөрвөн review бичигчдээс дөрвөлээ 10 оноо өгснөйг ботход энэ үнэхээр сайн босон бололтой. За нэг review бичигч нь болохоор энэ миний хэрэглэж байсан хамгийн сайн зуурлалттай одоо зуурлалт байсан. Баг зэргийн тоостой гадаргуу дээр ч халтрахгүй байсан гэсэн байна. За өөр нэг review бичигч нь болохоор би зөвхөн гадаа тоглож үтсэн ч зуурлалт нь үнэхээр сайн байсан. Резен гадна болохгүй ч гэсэн резен гадна болтой пүүзүүдээс баг илүү сайн. Зогсож байсан гэсэн байна. За энэ Under Armour Follow улны технологийн үр нь зуурлалт бол асуудалгүй. Ихдгийг энэхүү дүнлэлтээс харж ах шиг байна. 10-10. За дараагийн үзүүлэлт нь Caution буюу зөөлвч. Зөөлвч нь 8.8 оноо авчээ. Follow нь үнэхээр гайхалтай. Хатууч биш, тим амир зөөлөн ч биш. Ямартай ч hover зөөлвчөөс дээр гэсэн байна. За сайн зохилтын хамгаалалттай, сайн bouncy. Curry sneaker line-ийг болохоор хамгийн сайн зөөлвч байхаа. Гэсэн дүнэлт өгсөн байна. За ер нь бол sneaker line донд хамгийн сайн зөөлвчтэй болж очиадсан юм шиг байна да. За дараагийн дөрөлтөх үзүүлэлт маань материал. Материал нь 8.8 оноо авчээ. Kinect upper буюу нэхмэл сүлжмэл дээд хэсэг нь хөл дэвтэйхэн гайхалтай. Гүйлтийн гутал өмсч байгаа юм шиг санагдсан. Дээд хэсгийг Kinect материалаар хийгдсэн хөнгөн амсгалдаг улам уян хатан хажуу талаар оруулж өгсөн пластик материал нь хөлийг доктортой байлгахад тусалж өгсөн. Харин toy box буюу одоо хуруу ордог хэсэг нь нэмэлт материал хийх шаардлагатай гэж үтсэн байна л та. За дараагийн үзүүлэлт маань support буюу дэмжигч 8.3 оноо авчээ. За ерөнхийдөө олон дэмжигч байхгүй ч гэсэн дэжгүй. Food beat буюу хөлний суудаг хэсэг нь том болохоор хөлийг сайн барьж өгдөг, доктортой байлгаж өгдөг. Lockdown сайн. Улан өргөн. Тэгэхээр суур сайтай. За дараачаа болохоор fit. Fit 8 оноо авчээ. Ерөнхийдөө дэжгүй. Гэхдээ нэг талаараа материал нь маш уян хатан байгаа нь сул тал болж өгсөн байна. Урт хэсгийн хуруу ордог хэсгийг багасгах шаардлагатай нилээ өргөн том зайтай гэсэн байна. За дараачих нь болохоор off-door 50 авчээ. За нэг review бичвч нь follow технологиг бат бөх гадна бол байхгүй ч гэсэн гайхалтай үзүүлэлттэй гэсэн бол нэг review бичвч нь гадна өмсөхөд тохиромжгүй санал болгомооргүй байна гэсэн байна. За миний хувьд бол гадна бол буюу off-door байхгүй кредит материалтай пүүцийг бүр гадуур байн өмсгэж хайшаа. Юу 50 юм да. За сайзны бодлохоор хагас сайз жижиг талтай гэсэн байна. За ерөнхийдөө ингээд дундж оноо 8.9 оноо авчээ. Анхны Curry брендинг гаргасан бүтсэд дунд дажгүй сайн оноо авсан байна. За ингээд давуу тал нь болохоор гайхалтай зуурлалт, зөөлвч. За ерөнхийдөө follow технологи гэх юм уу да. За суул тал нь болохоор хачин сайз гэх юм уу да. Сонин сайз гэсэн байна. Нэг урд хэсэг нь нэлээд том зайтай. Тэгсэн мөртлөө сайз нь нэг хөв, нэг хагас жижиг байдал нь юм болов. За ерөнхийдөө өнгөлт нь бол ерөнхийдөө өөлөх юмгүй. Дажгүй сайн сагсан өнгийн пүүз болсон бололтой. Шинэ технологид оршиж ирсэн юм ихэд амжилт олж авах шиг байна. За ингээд өнөөдрийн бэлтгэсэн мэдээлэл энэ хүрээ дуусч байна. Бишиг таалагдсан бол subscribe, like дарахыг хүсье. Баяртай.